Өнөөдөр цөмөрөө эмэгтэйчүүдэд баярлуулцгаая. За тэгээд бүтээгдэхүүнүүдээ авъя. Тэгээ хамгийн гол нь 5 төрөлтэй байт юм билээ. 5 төрөл болгоноос нь ямар ч гэсэн 5-5-ыг бол авъя гэж бодож байна. А тэгээ хамгийн надад таалагдж байгаа нь юу гэхээр би бол ерөөсөө яг л ингээд өмсдөг бандаж шиг өмсдөг байхгүй. Тэгэхгүй бол шүүн өдр ингээд амар хэцүү байдаг шүү дээ. Тэгтэл өмсдөг нь бол үнэхээр амар байдیں۔ За цөмөр ингээд ямар ч гэсэн хэрэгтэй хүндээ очиод хэрэгтэй гоё бэлэг болох байхаа. Энэ надад бол ингэж санагдаад байгаа. Ер нь нэг юм зөвхөн Мартин 8-аар набуурчлаад өгөөл байх биш. Ер нь эмэгтэй хүний цаад зовлонгийг ойлгодог байх нь амар чухал ахаа. За тэгээд яагаад пүр катн вэ гэхлээр хамгийн гол нь яг энэ хүн даав байхгүй. Тэгэнгүүт хүний биед арсан дээр хүрэлцэхэд ямар нэг ашиг өгөхгүй юм бэлээ. Тэгээд надад бол хамгийн таалагддаг нь болонгууд энэ өмсдөг нь. Яа тэгэхээр шүн унтахад зарим ариун цэврээр ирэлцээ айгуу тухгүй байдаг шүү дээ. Тэгэл ор дээр муухай болоод. Тэгтэл өмсдөг нь болохоор айгуу амар юунд санаа зовхгүй. Яг л энгийн өдрүүч. Тэгээ ер нь залуусаа ер нь эмэгтэйчүүдийн эдгээр өдрүүдийг та хэд бол зүгээр л чимээгүй л ойлгоцоо. Яа тэгэхээр эн чинь сэтгэл зүйн хувьд тэгэл 5 дахь хувьд бол маш олон юм болдог байхгүй. Тийм учраас хэрвээ хайртай эмэгтэй чи эдгээр өдрүүд ирсэн бол зүгээр л эрхлүүл. Тэгээ ямар ч маргаанд битээ ялахыг хичээ. Би тэгээд ингэж бодож байна. Яг энэ коридороор алхаж агаад ингээ харц мөргөлдөөд өөдөөс ингээ хөөрхөн инех юм болоод шууд маяа гэж гараж ирээд цэцгөөгүй гэж бодод байна. Мэдгүй юу залхаад үзье. Сайн байна уу? Мартин аними. Баярын минь. Баяраа гоё тэмдэглээрээ. Тэгээ би бас эмэгтэйчүүдэд зориулаад ийм хашил өгдөг үү? Ариун цэврээр ирэл бэлгэлж байгаа. Ямар гоё баярлаа. Зүгээр дээ. Тэгэл угаасаа биений ирсэн өдөр ямар байдаг лээ. Яг гоё тогтоо агаарай. За баярлалаа. Өдрийн гоё тэмдэглээрээ. Бай. Баярлалаа. За баярлалаа. Ихтэй уусаа хөөрх юм аа. Ажлын сатаар оруулчлаа. Уучлаарай. Баярын зүрхий. Би тэгээд ийм эмэгтэйчүүдтэй яг ийм хашил өгдгөө ариун цэврийн хэрэгэл бэлгэлж байгаа юм. Тэгээд энэ болохоор ямар нэгэн хашил өгөхгүй тэгээ айгу тухтай байдаг учраас сарын хайлныг өдөр ч гэсэн жоохон тухтай гараа гэж хүссэн юм. За баярлаа. Би ингээд нэг жоохон ичгээд авах гэдэгтэй яах вэ? Тэгэл рандом шууд очиод өгөөл үү заахгүй бол. Сайн уу? Сайн байна уу? Мартин 8 болох гээд тэгээд эмэгтэйчүүдтэй хөөрхөн бэлэг бэлцээ. Хөр хардаа тэд нэмэлтээр би болохоор ариун цэврийн хэрэглэл бэлдсэн баггүй юу? Тэгээд би болохоор өөрөө хашилтай. Тэгээд эмэгтэй хүнийг бас эдгээр өдрөөдөө тогтоо агаасаа гэж бодоод бэлгэлсэн юм аа. Баярлалаа өдрийн гоё өнгөрөөгөө баярын минь. Яг ингээд цэцэг өгөхгүй тэнгод нэг юм сонин ичээд авч юм шиг. Тэгтээ юу гэж яг өөдөөс хараад ингээ харц мөргөлдөөд тэгээ яг тэр моментд бол за энэ эмэгтэй угаасаа өхөн л зүй байна гэж бодогдсон юм байна. Тэгэхээр цэцэг авахсаа илүү өхөн гоё юм байна. Сэмэс хаан уу? Мартин 8 болж байгаа би тэгээд эмэгтэйчүүд баярлуулж явж байгаа. Баярлалаа. Бацаараа ихсраа. Тэрнээс гадна Мартин 8 гээд хүн эмэгтэй хүнд өгж болох бэлэг гэд бодсон чинь янз бүр лээд юм байна. Тэг сонин сонсогдож магадгүй ч гэсэн энэ нөгөө айгу байгаль дээлтэй ариун цэврээр ирэл ахгүй юу? Тэг гоё сар дадаж нэг удаа ч гэсэн тогтоо агаарай. За баярлалаа. Бүсээ анцлаг байна уу? Өгч одоо л анцлаа. За баярлалаа. Өдрийн гоё өнгөрөөгөө. Зүгээр л ажиллаа хийж байгаа тэр охтууд ч гэсэн өгчмөр санагдал. Төхөө. Сайн уу охтууд аа. Ажиллаа хийж аваа. Зүгээр л цэцэг өгөх гэсэн юм аа. Мартин 8 минь. Үгүй би өгөх гэдэг. Тэрнээс гадна штэ. Би ганцхан цэцэг өгөхгүйгээ. Бацаарай. Өвлөө өвөө. Энэ болохоор ийм амар ашил өгдгөө ариун цэврийн хэрэглэл байхгүй юу? Тэг ядаж сард нэг удаа гоё тогтоо агаарэ. Баярлалаа. Ажилтнаа.
Эмэгтэй хүн байх тийм ч амархан биш. Сар бүр дааврын дээшээ доошоо байдал, сэтгэл зүйн хямрал, сарын тэмдэг гээд даван туулах зүйл бүр зөндөө. Ядаж байхад сар болгон штэ. Тийм учраас би эмэгтэй хүнийхээ хувьд эмэгтэйчүүдтэй бяцхан бэлэг барихаар шийдсэн юм. Зөвхөн Мартин амнаар баярлуулаад өнгөрөх биш, эрүүл мэндэд нь хоргүй, яг над шиг харшламтгай хүмүүст яг тохирсон ариун цэврийн хэрэгсэл. Сарын тэмдэг дунджаар 3-7 хоног үргэлжилдэг гэж үзвэл эмэгтэй хүн амьдралтаа дунджаар 6-аас 7 жилийг сарын тэмдэг ирж өнгөрүүлдэг байна. Тиймээс эдгээр өдрүүдэд хамгийн найдвартай хашлуулахгүй цэвэр, хөвөн, пүр коттон болон цагаан сарнаг бэлтлээ. Өөртөө хайртай эмэгтэй өөртөө ч бас хамгийн найдвартай ариун цэврийн хэрэглэл сонгодог юм шүү. Тэгээд өгсөн. Баярлалаа. Өдрийг гоё өнгөрөөрэй. Баримт. Дуусаа.